Өнөөдөр анхын Roblox дээр тоглож байна. Тэд хэдэн одоо тоглож байна. Хэдэн одоо тоглохгүй. Одоо хүүхдээ байхгүй бол амьд явж чадахгүй юм шиг санагдаж байгаа бол даа. Амьдрал нухлагдаад ядраад ирэхээ. Аава. Хүүхдэд минь одоо миний амьд явах хүсэл тэмдэглэл хэрэгтэй. Би энэ хүүхдийг алдчихвал амьдрах утга учиргүй болж бас амьдрах хүсэлгүй болно. Шууд өгч чадахгүй бол нэг хэсэгтээ тэрэгтэй байлга. Дэлхийн нийгэм танихаас өмнө. За, тэгээд амьдрал агуулах талаар Би нэг хүн үу юу? Одоо би нэг хүнтэй бом хийчих. Юу? Бом. Бом. Хүүхдийн чинь төлөө хийж байгаа хэрэг болохоор сайн бодож үзээд хариу өгөөрэй. Энэ. Энэ баярлалаа. Окей. Яй. Юу? Сая аав юу ярьсан бэ? Safe. Safe. Чамтай яриад байхад Safe. Хариуцах болно. Ажил дээр уулзаж байгаа зүгээр Чи тэр юм. Хэд хэд Safe энэ. Энэ өөр мэт. За энийг гэдгээ. Миний хүүхдэд бүх хөрөнгө хийсэн. Одоо болсон. Бум. Юу ярьсан бэ? Хэлж хэлээ. Тугна, буруш тугна. Байдаг гэж юу? Буруш тугна. Энд хэлж болохгүй гэж ердөө Хожигдчихлаа. Хожигдлоо. Дахиад үзье гэж. Надад хэлж хэлж. Өнөөдөр ганцхан юм хэлэх. Өнөөдөр өмгөөлөгч нар хэмжээний хүүхэд. Тэр хүүхдэд нь бүх хөрөнгөө өгнө гэсэн биш үү? Юу гэж юу ярьсан юм бэ? Мэдэхгүй. Би нэг үзье. Тэр хүүхэд Аав чинь ийм боломжгүй хийж байгаа чиний гэж уурлах юм бэ? Тэгэхгүй дээ. Ай үдээс. Үнжээд хамаг хөрөнгө алдчихсныхаа дараа ухаан олох юм уу? Үнжээ гэр бүлийн чиний хүүхэд байгаа. Үдээс. Тийм юм уу? Хүүхдийнхээ төлөө. Ялцаа гэж. Ялцаа. 300 мөнгөтэй болсон манай. Арай чи хүнд үзье гэж. Арай чи хүнд үзье. Эгчээ та зөнчихсөн юм уу? Юу гэнэ? Бүтэн 2 цаг удас татаж. Клубын захирлыг хүн болгон ч хийгээд байдаггүй. Тэнгэр алдаж. Хүн бүр хийдэггүй болоод таалагдсан юм биш үү? Ахлах сургуульд явахдаа ч гэсэн бараг 10 цагийн багштай байсан байж 40-ээс дээш оноо авч байгаагүй. Хэнийг 40-ээс дээш оноо авахгүй гээд байгаа юм? Нэгдүгээр дамжинд байхдаа 80 оноо хоёр ч удаа авч байсан юм. Би авгын ийм юм ярих бол галзуу. Аа, за. Шүүх дээр очсон хэргийг би амжилттай юу? Хэмээн бүхэн дурсгалаа байжээ. Дараагийн бичлэг дээр уулзацгаая. Эмчигийн хүүхдийг хүн хөгжүүлж үлдээх гэж. Үгүй. I'm хараад. Аав чинь янз бүрийн болсон биш байгаа. Энэ тэр хүмүүс тараагаад байх юм бол би Ээж та. Хурдхан шиг үнжээ дээр очиж юу? Хүүхдээрээ шалгаж багаар бидний хувийг идсээр байгаа даа. Дагуулж орж ирээд ингэж сурч Энэ эмэгтэйчүүдийн учир хүмүүс вэ? Санаад удаагүй байж би одоо яасан гэж явж очих юм. Одоо тийм. Магаа зам явна. Идээд байгааг нь л шүү дээ. Очоод хэн болохыг ойлгуулад манай хүүхдээ гэж хэлэхгүй юу? Яа гараад маргааш орой хоолнд Маргааш заавал ирээрэй. За. Э boy. Ай, Сайхан дараагийн бичлэг дээр уулзацгаая. Дараа малгүй. Ганбатын найзуудаар Энийг зогсоочихсон байж тээ. Гэхээ хүрмийн бэлтгэл хийж байхдаа Аяхан тэгээд хамгийн сайхан байсан юм. Дараагийн бичлэг дээр уулзацгаая..